чуулган дээр нэрмэгсэдэ мэдээлэл дээр хаварчлалт газар тариал нөөц юмхны асуудал яг цаг үеийн асуудал орж ирж байна. Одоо юу цагаан сар өнгөрсөн хаврын урт шар дэлтэн ирсэн энэ цаг үе эхэлж байна. За хаварчлалтын асуудал дээр энэ сайдын мэдээлэлч гисэн гарч ийн энэ зудтай сумдууд дээр ч одоо яг үхэл эхэлж байна. Энэ жил онцгой хүйтэн байсан. Дээрэс нь Төв аймгийн зүүн тал зүүн хурдлын сумдууд бол маш их одоо зудын байдалтай байгаад мал нь тийм нөхцөл байдалд бол өвөлдсөн. За тэгээд тэр одоо өвлийг зудын нөхцөл байдлаас одоо гарч ирээд одоо жинхэнэ мал ядардаг энэ цаг эхэлсэн. А яг үүнтэй зэрэгцээд өвсний үнд 20 мянга гараа явцсан. Ногоон тэжээлийн үнд 25 мянга гараа явцсан. Энэ дээр одоо ямар бодлого байна? Малаа одоо тэжээх өвсгүй болсон байгаа малчтад энэ өвс тэжээлийн үн бол маш том дарамт болж байна. Энэ дээр ямар бодлого явж байна гэдэг асуулт. За газар хаврын тариалт эхлэх гэж байна. За сая тойрогт ажиллаад ирсэн маш олон иргэд ярьж байна. Энэ улсын хурлаас энэ засгийн газраас энэ газар тариалангийн салбарт нэлээд одоо том бодлогуудыг хэрэгжүүлээд байна. Тухайлбал үн докторжуулах хөтөлбөр. Үн докторжуулах хууль. За дахиад дээрэс нь энэ газар тариалангийн салбарт өгж байгаа гурилын үйлдвэрүүд өгж байгаа энэ хөнгөлтөө нэг хөнгөлтөө зээлүүд ингээд өгж яхад зэрэгцээд энэ гурилын үн маш өндөр болоод байна гэдэг асуудалтай бүр маш их ярьж байна. 25 хилийн шуудатай гурил 60 мянга, 50 хилийн шуудатай гурил 110 мянга гараа авчлаа гэдэг. Тэгэхээр юмны одоо цалин тэтгэвэр дөрвтөө нэмэгдээгүй байгаа энэ цаг үед ийм одоо нэмэгдлүүд орж ирээд байна. Энэ дээр одоо энэ хаврын тариалтаа сумд ямар бодлого барих вэ гэсэн асуултуудыг Төв аймгийн иргэд бараг бүх сумд дээр энэ асуудлыг асууж байна. Энэ дээр хариулт авъя. За, газар тариалан дотор энэ хүнсний ногооны асуудал байгаа. Тэгэхээр энэ хүнсний ногоон дээр байгаль орчин хүнс судлаа ажихын байнгын хороон дээр бид нар тогтоол гаргаад засгийн газар руу хөрвүүлсэн. Бүх сумдуудад 10 га түүнээс дээш хэмжээний газруудыг одоо бий болгож тэндээ хүнсний ногоо жимс жимсэх нь мод бот тарьж ингээд одоо тарих ажлыг эхлүүлье гэдэг шийдвэр гарсан. Энэ дээр юу нь ямар одоо ажил явагдаж байна вэ? Энэ талаар асуулт асууя. Хоёрдугаарт энэ нөгөө Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар явагдаж байгаа хүнсний хангамж аюулгүй байдал дээр явж байгаа энэ нөгөө зээл нэг их найдын гэж байгаа. Хүүгийн татацсан улсын төсөв дээр суудсан. Одоо яг ярьсаар байтал энэ цаг хугацаа тулаад ирчлээ. Энэ дээр яг банкын шалгарсан уу? Хүүн хідээр тохирсон бэ? Яаж өгөх гэж байгаа юм бэ гэдэг энэ асуудалд хариулт авъя. За дараа нь энэ Борнуурын сангийн аж ахуй гэж одоо дээр үйлсээ Монгол улсын Төв аймаг улсын хэмжээний одоо төм сүнсний ногооны 60-70% тэн дундаа одоо манай аймгийн голлогч хүнсний ногоо тариалагч сум. Өвөлжөнгөө пэсэр асуудал тавьсан энэ Борнуурын иргэдээс улсын хурлын гишүүдтэй очиж уулзах үеэр нь бол маш их одоо асуултуудыг тавьсан. Яам дээр ч гэсэн асуудал хандж ирсэн. Энэ асуудлыг одоо шийдэхгүй бол яг нөгөө усалжуулалтын системийн толгойн барилгын асуудал дээр асуудал үүсэх юм бол Монгол улсын хүнсний ногооны нийлүүлэлтэн дээр маш том асуудал үүснэ. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авч яана гэсэн асуултыг асууя. За нөөцийн махан дээр бид бүхэн энэ нөөцийн махны асуудлыг хийж яагаад энэ хөдөөчхөн салбарт үйлдвэрлэл хийж байгаа малчтынхаа махны үнийг давхартан зохиж унгаадаг нэг ийм асуудал яваад байгаа. Тэгэхээр энэ дээр цаашдаа ер нь өөрөөр хэрэгжүүлэх бодлого гэж юм ер нь төлөвлөж барьсан юм байна уу? Эсвэл ингээл нэг нөөцийн махаараа яваал тэр нь гарч ирэхээр энэ чанар муу мөртлөө малчтын авцалж борлуулж байгаа махны үнд нөлөөлдөг энэ байдал чи олон жил үргэлжлэв шүү дээ. Энэ дээр ямар одоо асуудал бодлого цаашаа явж байгаа вэ? За хүнсний ногооны тариалт дээр хүнсний ногооны урамшуул явж эхэлсэн. Өнгөрсөн оны гүйцэтгэлийн одоо урамшууллын дүн хідэн ногоочин хідэн тоон ногоонд хідэн төгрөний урамшуул авахар болсон бэ? Энэ дүн эцэлж гарсан уу гэдэг асуултыг асууя. За хамгийн сүүлд нэг одоо салбартай холбоотой асуудал байгаа учраас нэг зүйлийг асууя. Энэ ноолорын үнэн дээр малчид маш их санаа зовж байна. Ягаад гэвэл хоёр хаан орлого олж байгаа бүтээгдэхүүн цаг удирдал нь одоо төхөөд ирсэн. Энэ нөгөө ноолорыг түүхийгээр гаргах, угааж самнаж гаргах энэ асуудлууд ч ер нь яг ямар төвшөнд ямар шийдвэр гарсан бэ гэдгийг бол маш олон юу малчид чих тавин хүлээж байна. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөтгөөч гэсэн. За
А энэ гайгийн боловч л онсаад харуулъя. За, таван гишүүний асуултанд хариулъя. Энэ зудтай сомдод одоо өвс тэжээл өвс 20,000 хүрээд ногоон тэжээл 25,000 хүрчлээ. Энэ дээр ер нь цаашдаа ер нь ямар бодлого баримт ажиллах вэ гэж байна. Энийн урд жил бол өвс ногоон тэжээлийн үн бол маш хямд байсан шүү дээ. Тийм ч учраас өнгө одоо 22 онд бол ногоон тэжээл өвс бэлтэх байдал бол одоо бүр тайвширч баг бэлтсэн гэж хэлж болно. Тэгээ эрэлтний нийлүүлэлтээсээ болоод өвс тэжээлийн үн өссөн. Ер нь цаашдаа бол одоо ногоон тэжээлийг сум болгон одоо тарих ийм бодлого хэрэгжүүлэх нь бол энэ цас цуудтай байгалийн гамшиг хүндрэлтэй тэмцэхэд бол одоо чухал зүйл болно гэж хүмүүсд яж хонгүүлдэр юм үзэж байгаа. Сумдаас санал аваад үрээр ногоон тэжээлийн үрээр хангах ажлыг бол зохион байгуулна гэсэн юм байдалтай байна. Ер нь цас цууд байгалийн гамшигын тэмцэх одоо үүрэг нь бол аймгар нутгийн үүрэг байгаа шүү дээ. Хуулиараа онцгой тохиолдолд бас улсын онцгой комисс ажиллаж одоо дэмжлэг үзүүлэх ийм байдалтай байгаа. Амар сайхан шатар сайд бид нар бол цас цуудын байдал хүндрэлтэй бүх аймагт баруун ховдоос ахуулаад Сүхбаатар дорнод хүртэл өвс завхан гээд бүхэл аймагт гадар дээр нь очиж ажиллаж тодорхой шийдвэрүүдийг гаргаж дэмжлэг үзүүлж ажилласан гэдгийг бас хэлэх байна. За, хоёрт нь үн тогтворжуулах дарга хэмжээнүүд авсан. Гэтэл гурилын үн өндөр байна гэж байна. Ганц гурил ихгүй бүхэл барааны үн өссөн юм статистик тооцоо гарсан байлээ. Манай улсын одоо гурил будааны үн бол бас бос тус хөрс сэргэлдэх улс орнуудаас нь эрс өндөр бол зүйл байхгүй. Одоо гаднаас улаан буудай гурил орж ирэхэд манад зарагж байгаас өндөр орж ирэх гэж байна. Оросын холбооны улс гэхэд хажуунаасаа түүш шатхан үр бордоо бүгдийг аваад тэгээ гаагийн өндөр ухс авдаг. Тэгсэн мөртлөө гурил бодааны үн үнэтэй байна. Гурилын үн өссөн үндсэн шалтгаан бол гурилын үнийн зардал 70% нь улаан буудай нөлөөлдөг. Түүхэдийн үндсэн түүхэдийн үн нөлөөлдөг. Өнгөрсөн жил 650-тай байсан улаан буудай 21 онд 22 онд 900-аас сая 100 хүрлээ. Ийм учраас үндсэн түүхийн үн өссөн зах зээлээс ямар ингээ гурилын үн тодорхой хэмжээгээр одоо 28% өссөн ийм үзүүлэлттэй байгаа. Тэгвэл 1-р гурилын үн бол бөөний үн 1600-аас 1700 төгрөгтэй байна. Ян түрийн төр дээдийн дээдтер бол харилцаа яддаг үн өртөгтэй байгаа л да. За, гуравт нь 135 тэрбумын их найдын 135 тэрбумыг 23 онд хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36-р тогтоолын хүрээнд одоо зээлийн хүүгийн татаас олгоно. Энэ бол үндсэндээ нэг их найдын зээл гэсэн үг. Энэ 13% төрөөс таана. Жишээлбэл 18 аж ахуй хөдөө аж ахуй хүнсний чиглэлийн аж ахуй нэгд банкнаас зээл авахд 17-18% хүүтэй зээл одоогоор авж байгаа. 13% нь одоо төрөөс тахаар 5%-тай жилийн 5%-тай ийм хөнгөлтэй зээл авахын боломж үрднэ. Энэ бол хүнсний хувьсгал 36-р тогтоолын үрэнд одоо явагдж байгаа ажлаа гэж хэлж болно. За, Борнуурын услын систем одоо тэр толгойн барилгын нэвдэрсэн. Энэ дээр бол аймгийн даргаас манай яамд бичиг ирсэн
сумын дарга нар уулцсан эхний ээлжинд 127 сая төгрөг за одоо одон хариултаа гүцээ тош тодорхой хариул 127 сая төгрөг хэрэгтэй гэж энийг орон нутгийн аймагаас өөрсдөөсөө та нар бас нөөцөө центр гаргаа бид харин цааштай борнуурын услын системийг сайн даацтай сайн сэргээхэд бол одоо төслийн хөрөнгө оруулалтыг бол хүмүүсд ажихай юм шийдэе гэсэн юм чиглэлтэй байгаа гэдгийг бас хэлье. За тавд нь нөөцийн махан дээр махны үнийг нөөцийн мах мах гэж одоо гарч ирээд малчтын махны үнийг унагдгаа гэж байна. Нийслэлийн олон жил бид нөөцийн мах бэлтэж нийслэлийн одоо ард иргэдэд хямд махаар хангаж ирсэн энэ 22-23 онд ч гэсэн энэ ажил бол хийгдэж байгаа. Түрүүнд нөөцийн махны үнийн талаар бол 20 гаруй хувиар хямд байгаа. Зах зээлийн үнээс гэдгийг бас хэлсэн байгаа. Ер нь цаашдаа бол нөөцийн махыг бэлтэх нь бол гүнсүд ажих хонгийн үдрийн яамны ажил биш. Энийг бол нийслэлт нь бол өгнө гэсэн юм чиглэлтэй бичиг тоотуудыг илгээгээд байгаа. Нийслэлт нь нийслэл бол зойр саваа садна тэр сүлжээ дэлгүүрүүд бүгд логистик байдаг учраас нийслэлт нь өөрөө бол ард иргэдэд хямд махтай байх дээр бол анхаарч ажиллах нь хэрэгтэй гэдэг үүднээс ингэж нийслэл рүү шилжүүлж байгаа нийслэлч ер нь авахар энэ жилэс бэлтгэл ханганаа гэж хэлсэн ирээд байгаа. За 6-ад нь хэдэн тон ногоонд урамшуул өгсөн бэ гэж байна. Ер нь энэ жил анх удаа хүнсний ногоог Монгол улс 73% хангалаа дотоодын хангамж. Урамшуулын нарийн тоог манай ажлын хэсэг манай яамны газрын дараа хариулчих. За ажлын хэсгийн 85. За туван гишүүний асуултанд хариулъя. Газар дараалалгын бодлогын эрхлэлийг зохицуулах газрын дарга 9 Эрдэнэ. Энэ засгийн газрын 2022 оны 118 дугаар тогтоолоор дотоодын үйлдвэрлэлээс зах зээл борлуулсан 11 төрлийн хүнсний ногоонд урамшуул олгодог болохоор ингээд шийдвэрлсэн байгаа. Тэгээд 8 өнгөрсөн оны 8 сараас эхлээд ингээд урамшуул олгоод явж байгаа. Үсгийн хугацаанд 5 сарын хугацаанд нийтдээ 32 мянган тонн хүнсний ногоонд 3.2 тэрбум төгрөгийн юм урамшуул олгосон байна. Нийтдээ 553 иргэн аж ахуйн нэгжүүд хамрагдсан байгаа. За энийг бол сар болгоно нэг урамшууллын шин журмаараа сар болгон урамшууллыг нь олгоод явж байгаа. Арангаа 02-ыг хэн нэрлэх юм бэ? За болорчлон сайдг үзүүлж хариулъя. За таван гүшүү ноолуурын үн асууллаа. Ноолуур бол бас хаврын тарчиг үед малчтыг бас ганц одоо мөнгөжүүлдэг, санхүүжүүлдэг юм. Одоо үн цэнтэй түүхэд байгаа. Энэ жилийн ноолуурын үн бол ерөнхийдөө өнгөрсөн жилийнхээс буухгүй, магадгүй бага зэрэг өсөлттэй байх ийм дүр зураг харагдж байна. Яагаад гэвэл ноолуурын үндэсний компаниуд барууны орнуудтай гэрээг өнгөрсөн жилийнхээ үнээс буухааргүй хийж байна. Өршлөхаг энэ жил 130-аас зарим аймагуудад 150 төгрөгөөр өршлөхаа тарагдсан ийм байдалтай байгаа учраас ноолуурын унахгүй гэсэн ийм ерөхий чиглэлтэй өршлсөн прогнозтай байна. Гэтэ мэдээж ноолуурын үнийг бол нэг яам ч юм уу тогтоохгүй зах зээлийн жамаар явна. Энэ хэмжээгээр одоо ноолуурын унахгүй болохоо малчтын орлого буурахгүй гэсэн юм прогноз өрчлөн байдал харагдж байна гэдэг хэлье. Тарун За 83 болорчлон.
Бодлого төлөлтийн газрын дарга бодлогчлон туван гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. За саяны сайдын хэлсэн ол урын дээр бол бас Монгол Улсын засгийн газраас хөнгөлтэй зээлийн дэмжлэг гаргаж байгаа. За нийтээ Монгол банкар дамжуулаад 9 банкн дээр 500 тэрбум төгрөгийн ноол урын эргэлтийн хөрөнгөний зээл гаргасан. Энэ удаа бид ноол аж ахуйн арилжааны банкуудаа гэрээ байгуулад аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг өргөсөн нийтээ нэг 40 орчим одоо үндэсний үйлдвэрүүд энэ зээлэнд хамрагдаад энэ хаврын ноол ур бэлтгэлд одоо зээл аваад орхоор байгаа. Тийм учраас ноол урын үнэн дээр бас тодорхой хэмжээний өнгөрсөн жилээс ихтэй байна гэдэг энэ мэдээллийг бас хэлье. За хүнсийн ногооны 10 гаагийн энэ агропаркийн сүм болгонд барьна гэсэн ийм нэг маягийн зураг хийлгэсэн байгаа. Энэ дээр бол тухайн сүмэндээ одоо өрөөгөөж өгөх за тэрбум бод үндэсний хөдөлгөөнтэй холбоотой их хурлын баталсан 36 дугаар тогтоолтой холбоотой энэ 10 гаагийн сүм болгоны загвар зургийг гаргасан. Энэ ойролцоогоор 1 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагдсан шаардлагатай гэсэн ийм тооцоо судалгаа зураг төслийн бол босруулсан байгаа. Энэ хүрээнд бол аж ахуйн нэгжүүд сүм орнот руу энэ одоо хөрөнгө оруулалт явуух юм. Гэхдээ энэ нь бол өөрө 36 дугаар тогтоол дээр нэг заалт болоод орцсон. За яг энэ үүнтэй холбоотой одоо хөрөнгө мөнгө бол хараахан тавигдаагүй хөрөнгө оруулалтын дээр. Гэхдээ бид нар бол энэ гадны зээл тусламжээр хэрэгжүүлэх тухайн салбарт хэрэгжиж байгаа төслүүдийн санхүүжилт дээр энийг бас хэрэгжүүлэхээр ингээд чиглэлийн нөгөөд ажиллаж байгаа. Тийм учраас энэ дээр бол зураг төсвийн дагуу бас тодорхой сомдуудад ажлууд эхлэнэ хаа гэж ингэж үзэж байгаа. За 36 дугаар тогтоолын зээл бол яг бид арилжааны банкуд руу манай яамнаас бүх саналуудаа өгөөд хамтарч одоо гэрээ байгуулах энэ хүсэлтийг гэрээний загваруудаа хөргүүлсэн. За 7 хоногаас бол арилжааны банкуудаа одоо суугаад гэрээгээ байгуулчвал зээлээ гаргаад эхлэх юм бүрэн болцоотой. За 36 дугаар тогтоолын нийт 114 арга хэмжээнд тусгацсан арга хэмжээнүүдээс бид нэр энэ жилийн одоо төсөвтэй багтаагаад бүх арга хэмжээ бодлогоноор төсөө наримчлаад задлаад банкуудад хөрвүүлсэн байж байгаа. Доллар нь. Доллар нь болцсон уу? За, одонгийн зөвтгөл гэж асуув.